Дэдсай цулбахаар улны гэдэг үгийг мэддэг гэж хэлчих юм бол ажлаас нь огцруулчих واخ гэй айсан бах тий. Нэр үнэхээр завтай хүмүүс юм а тий. Улны гэдэг үгийг яаманд хэрглэжсэн нь үгүй юу гэдгийг тодруулах ажлын хэсэг байгуулан ажиллаж байна. Өөр хийх ажил алах уу? Энэ өдрийн мэндийг хүргэе үзэгчтэй. Шок шок мэдээ хошинтой 8 дахь дугаараа хүргэхэд бэлэн боллоо. Улсын хурлын гишүүн Ананд Базарт хүчндүүлж хохирсон талаараа ярилцлага өгч удаа дараа цагдаад мэдүүлж байсан эс гэдэг бүсгүй гинэт өөрийгөө худал ярьсан гэж өөрийгөө шүүхэд өгч өөрийгөө 6 сая төгрөгийн торгуул төлөөлөх болсонд та итгэж байна уу? Эсийг шүүхээс торгуулаа цуулж төлөх боломжтойгоор шийдвэрлсэн байтал 6 саяыг нэг дорн шууд шилжүүлжээ. Өндөр ёс суртахуун уу? Өнгө мөнгөний ич хідүү. Би худлаа мэдүүлж өгс юм аа гэж хэлэх бол шалтгаан чи юу? Шоу шидрээр ороод 6 сая төгрөг чинь 6 сая төгрөг чинь тийм бага мөнгө юм уу? Яа надад 6 сая төгрөг болохгүй. Улсын хурлын гишүүн Ананд Базар үннээр явж үхэр тэргээр туулаа гүйцдэг хүн гэдэгт та итгэж байна уу? Ананд Базарын хүчирхийлэлд өртсөн их дөрвөн хохирогчоос ярилцлага авч нэвтрүүлэг бэлтгэн анх шүглүүлээсэн сэтгүүлч анх цуулын судалж мэдснээр эс бүсгүй манерийг яллагдагчаар татагдсны дараа орон сууцтай 3 машинтай болсон байна. Эс бүсгүй ямар арга замаар дор хаяж 150 сая төгрөгийн сууц унаа тэрэгтэй болсон байна. Энэ бүхэн мэдүүлгээсээ буцхад нөлөөлсөн үү гэдгийг шалгуулахаар сэтгүүлч анх цуул цагдаад хандчээ. Хялбаршуулсан журмаар хуралдсан шүүхийн шийдвэрийн дараа Ананд Базар хуурамч бензин оруулдаг бүлэглэлийн хийсэн зохион байгуулалттай гүтгэлэг гэж мэдгдсэн. Хэрэг юу ах вэ? Энэ бол зохион байгуулалттай олон хүний оролцоотой олон одоо тэргүүн төргийн захиалгатай ийм гүтгэлэг байсан. Петровис, Магнатрэ, Чунхлай, Тис гэх мэт өчнөө компани байхад зөвхөн Сод Монголын эзний хүчингийн хэрэг хийсэн гэж шуугуулсан гэдэг үнэмшилтэй юу? Үхэр тэргээр туулаа гүйцдэг гишүүн үдийг хүртэл шүглүүлээж эрен суруулчилсан сэтгүүлч анх цул сэтгүүлч бодарагчаа нарыг ариун нэрт төрөө цэвэрлэхээр шүүх цагдаад өгөөгүй юм байна. Явж явж Ананд Базар гишүүн ариун журамт үнэнч шударга өндөр ёс суртахуунтай хүн болоод дуусхуу гэдгийг марталгүй санан хүлээж байна. Монголд бүсгүйчүүдтэй хатуу эрчүүдэд зөөлөн ханддаг хоёр нүртэй цуврал үйл явдал гарсаар байна. Хүний эрхэнд халтсан гих үг үйлдэлээс олж огцорсон Орос гурийн захирал Соронзон, өргөө амарч газрын дарга, Инх цэцэг, хөдлөмөр нийгмийн хамгааллын сайд Сарангэрэл, хамгийн сүүлийнх нь цахим хөгжлийн дэд сайд Болор Эрдэнэ. Ямар эмхтэй сайд захирал дарга олж огцруулах вэ гэдэг уралдаан зарласан юм шиг л байна. Харин нөөц төлөгчтөө үлэн гэж гоочилж, түүхий ажилчдыг доош хийсэн реклам захиалсан сангийн сайд Жавхлан, гадаадын том сургууль төгсөгчдийг малтай зөөрлсөн цахим хөгжлийн сайд Учрал нарт даргараасаа болох хамаагүй мэт байна. Шудрагаас эрэгтэй эмэгтэйчүүдэд ижил тэгш үйлчлэх ёстой биш үү? Шудрагаас нь ирэм гэдэг хүс байдаг юм уу? Цахим хөгжлийн дэд сайд биш байхдаа Болор Эрдэнэний 1 жилийн өмнө гадаадад хэлсэн үгнээс хідэн секундтэй тасдан авч гарчиг зохиож угаад том ах гэдэг жиргэний хуурамч хаягаас тараасан. Болор Эрдэнэ дунд дээд шатанд ажиллагсад Орос суралцсан ахмад насныхан байдаг. Тэд Орос маягаар сэтгэж ажилдгаас зөвлөлтийн нөлөө байдаг. Цар тахлын үед илүү бүтээлж хурдтай ажиллах ёстой байсан. Тэр үед залуу боловсон хүчин болон засгийн газарт ажилдаг хүмүүсийн дунд зөрчил үүссэн. Ер нь Монголын 75% 40-с доош насныхан цайхан түүхтэй маш залуу үндэстэн. Ингэж хэлсэн. Үй хооронд үргэлжил ялгаа зүрүү ямар нэг зөрчил байдг нь үнэн үү үнэн. Ахмад настай байх тусмаа хурдан удаан хүүхдэрээ гар утас, интернет, e-банкныхаа учрыг олуулдаг нь үнэн үү үнэн. Монгол төрийн нэр хүнд энэ үгэнд унсан уу? Угаасаа ч унаад байх тийм өндөр ариун нэр хүндтэй билүү? Ирчүүчиг мал үлэн энтер гээгүй байна. Харин цахим хөгжлийн эрэгтэй сайд байгаа үедээ учрал нодны биш хитгэн хонгийн өмнө гадаадын том сургуулийг мөнгөө төлөвлөлт төгснөө малч байсан. Малч байсан. Энэ үг үнэн үү? Гадаадын том сургууль төгсөөд ирэхэд мундаг байна. Гадаадын том сургуулийг бол мөнгөө төлөвлөлт төгснөө малч байсан. Малч байсан. Гадаадын том сургуулиуд нэр хүнд дүрм журм чанар чансаагаараа шилдэг байдаг. Арабын тэр бомтонд ч арийн хаалга байхгүй. Мөнгөө төлсөн ч элсэх босхон өндөр шалгалт шүүлэх нь хатуу
хүн бүхэн төсөж чаддаггүй. Аавынхаа байгуулсан өөрийнхөө хувийн сургууль сурхач ч арын хаалга байхгүй. Гадаадын том сургуульд сурч байгаа мянган мянган монгол хүүхэд мал байсан ч төгсөх хэмжээнд үнэлэгдэх юм уу? Ерөнхийлөгчийн санаачилсан илгээлтийн эзэд 2100 хөтөлбөрт хөдөө гадааны олон хүүхэд шалгарсан шилмэл мал тодруулж байгаа явдал уу? Мөнгө төлөхгүйгээр сургууль, засгийн газар, сангуудын тэтгэлэгч шалгарсан хүүхдүүд яах вэ? Харвардд сурсан ерөнхий сайд, Стэнфордд зэрэг хамгаалсан улсын хурлын даргад мал байсан ч төгснөө гэд өөдөөс нь харж байгаад хилээд нэг үсэх юм уу? Том ах гэж хин бэ? Эрдэнчимиг гişүүний хүлчүү халамцуу бичлэгийг цацуулсан эмгтэй хүний бичлэгийн дадлаг туршлагатай том ах уу? Том ч гэж дээ, өчүүхэн л ах бах та. Миний хүлний доод төвшин захтанаад байна. Улсын хурлын гişүүн Сарангэрэл улсны гэдэг үгнээсээ болж огцорсон. Ил хэлсэн саран гэрэл болохоос биш хөдлөмөр нийгмийн хамгааллын яамныхан хэвийн бус энэ доромж үгийг зуршил болгон зохиож ашиглаад 10 гаруй жил болж буй нь ил боллоо. Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамныхан татвар төлөгчдийн мөнгөөр захиалан хийлгэсэн 2013 оны зөвлөхүүлчлэлийн тайланд цагаан дээр хараар цаасан дээр үсгээрээ улны гэдэг үг ахин дахин давтагдан дурайж байсныг саран гэрэл илчилсэн юм. Хилсэн саран гэрэл болохоос биш хийж зохиосон яамны төвшмлүүд ээжээ. Сайда улны гэдэг үгэндээ ороогдсон унаж байх үед манай яамныхан огт хэргэлдэггүй, ерөөсөө мэдхгүй анхудаа сонсож байна ухааны юм ярьж уснаас хуурай гарч байсан хөдлөмөр нийгмийн хамгааллын дэд сайд сулбахаар энергийн талаар хэвлэл мэдээлэлээс мэдсэн гэж хэлж байна. Улны гэдэг бол бид албаншны байдлаас эхэлдэг. Бид албаншны байдлаас эхэлдэг. Дэдсай цулпахаар улны гэдэг үгийг хевлээс анхудаа сонссон юм бол яамныхаа бичвэрмтийг уншдаггүй, уншсан ч ойлгодоггүй, ажиллаа хийдэггүй хүн болж таарна. Эсвэл яг улны гэдэг үг таармагс хуруугаараа дарж алгасдаг. Уул гэд сонсогдоод эхэлмэгц чихээ тас бүглөөд сонсохгүй байна гэдэг байсан юм уу? Улны гэдэг доромж нэр томьёо хөдлөмөр нийгмийн хамгааллын яамныхан хизээнээс хэрэглэж ирснийг шалгах ажлын хэсэг байгуулагдаж энэ үгийн талаар хизээж сонсоогүй амьдралдаа ч дуулаагүй бүр юу ч мэдэхгүй цулпахаар ахалж байгаа юм байна. Ямар онц чухал хүнд хэцүү ажил вэ? 2020 онд дидсайд болсноосоо хойш бараг 3 жил шахам уул гэдэг үгтэй огт таарахгүй зөрчихөөд байдаг хүнд ийм хэцүү даалгавар оногдсон байна. Хөлний ул, ул бов, гутлын ул гих зэрэг үгсийн талаар амьдралдаа ч сонсоогүй байж мэдэх хүн биелүүлж чадах болов уу? Улан захтнал хөлнийхөө доод төвшинг сайхан майжаа гэдэг болов уу? Ул бовыг ямар сайхан bottom cake вэ гэдэг юм шүү. Саран гэрэл сайдаар ажилласан нэг сарын дотор ул гэдэг нэр томьёо байдгийг олж мэдээ зогсохгүй олон нийтэд дэлгэчихсэн бол дид сайд нь 3 жилийн хугацаанд огт сонсоогүй явж ирсэн нь тун хачирхалтай. Ул гэдэг үгтэй хөөцөлтгөөс гадна ядуу өрхүүдээ яаж дэмжих, ямар хөтөлбөр хэрэгжүүлэх тухай хийх ажил, шийдэх асуудлын талаар хилцэж ярилцахгүй юм бах та. Хэл сайхан амлаа л. Өө за 3 өрөө байр. За 1 өрөө байр. За тийм биш. Улсын хурлын гишүүн Мөнхбатын халзан цагаан хонь аваарэ гэдэг бардам ам юуг нь ард олон танилцуулсаар байна. Тэрбээр гишүүн Баатар Бэлэг, Тэмүүлэн, Нутгийн зөвлөлийн хамт боксчин Цэндбаатарт Suzuki Jimny машин, Дэлхийн авраг анх цэцэгт 3 өрөө орон сууц, жудогийн Дэлхийн аврагын хүрэл медалт Дүүрэн Баярт байр өгнө гэж амласан байна. Найр наадмын тайлан дээрээс дааг аваарэ, халзан цагаан хонь аваарэ гэсэн бэлэн ам шалдан гой үзүүлбэрийг нь нүдээр харж чихээр сонссон иргэд сошиал сүлжээнд зург хөрөхтэй сүхсөөр байна. Соёлын яамныхан чүмгөө дундлан оюун ухаанаа шавхан ажилласны үр дүнд Welcome to Mongolia буюу Монголд тавтай морил гэдэг нэн гайхамшигтай онцгой сонин үрэг бодож олсон байна. Гадаадын жуулчид шагшран гайхаж, итгэж ядан алмаарах, сонссон хүний жихэндээр мянган сар най дэлгэрэх энэхүү цоо шинэ үрэг 2023 оны аялал жуулчлалын жил зориулан боловсруулан бүтээснийг соёлын сайд намын танилцууллаа. Альва нэгэн хүн хаашаа аялах вэ гэд бодоод компьютер онгойлгоход толгоонд нь орж ирж байгаа орнуудын тоон нэг нь Монгол гэдэг орн байх тэр одоо коммуникацийн төлөвөө бид нар гаргаад ажиллаж байгаа. Улс төрчдөд дээрэмдүүлсэн хөгжлийн банк эх онд самурай евро бондоо төлнө.
Оны эхэнд 1.8 их найдын чанаргүй зээлтэй байснаас 1.5 их найд нь Алтан Хуягийн засгийн газрын үйд үйлдвэрлэгдсэн байна. Алтан Хуяг Чингис Бондын үрийг хэн яаж төлөх юм бэ гэсэн асуултанд бидний үр хүүхэд төлчнөө гэж хариулж байсан. Яах бидний үр хүүхдүүд тэгээд яваан дэм төгрөг мөнгө төлчнө л дээ. Хөгжлийн банкны захирал Мандуул нь Алтан Хуягийн хүүхэд бичгэлээ 800 шахам тэрбумыг барагдуулад байна. Алтан Хуяг 1.5 их найдын үр үүсгэсэн хүн мөн бол Мандуул 800 тэрбумын үрийг барагдуулсан хүүхэд нь мөн. Үр шир тавьсан хүмүүсээр өөрсдөө нь төлөөлөхгүй бол бүх татвар төлөгчид хамтдаа төлж бүгдээрээ Алтан Хуягийн хүүхэд болж мэдхээр байна. Алтан Хуягийн хүрэлсүх, Алтан Хуягийн зандан шатар гэдэл эхлэх болох нь.